Мүүдийг харъя да. Яг урагшаа үлээ чинь тий. За, пар үлийг нь харъя. Оо, nice. Одоо орж ирж байна. Ер нь 3 минут юм шүү. Халах. За, за Б 3 Б гэнэ. 4 минутанд халчихвал юм байна. За, аман молын гадаа. Нөгөө хөөрхөн машинууд маань өө машин агаа тавьчих. Уул нь үзүүлэн болох гээд гадаа тавьсан байгаа байхгүй юу? Тэнгүүд эднэрийн өндрийг харцвал та аа тий яг ялгаагүй. За энд нэг Chrome зогсож байна. Аа тий 1.5 мотортой байсан санагдаж байна. Ай. За энэ ч өөр юм өдөржингөө гадаа зогссон. Энэ нь юусоо хасаагүй халаагүй байгаа. За Wuling Alved загвар. За старт. Йоо энэ ч харагдахгүй ш. Окей. Энэ дээрээ өөрөө удирдлагатай. Юу яа зэ энэ ерөөсөө өдөржингөө хасаагүй яг адилхан гадаа хасах дөрөв дээр зогсож исэн зэ. Тэнгүүтээ штэ. Парын тавьж үзье. Окей. Нэмлээ. Нэг нэмлээ. Аа, энэ чинь бас суудлаасаа халд юм бэ. За, дахиад нэг нэмье. Аа, энэ чинь хамгийн хүйтэн дээр байгаа юм. Температурыг нэмлээ. За, хэдэн минутанд халахаа үзье. За, одоо 3 цаг 52 минут. Миний пүрүсэнд сууж ирснийг бодвол хамаагүй дулаахан л байна. За. За, ер нь бол пар хай дээр ирсэн. За, эргээд уулзцгаая. За багаашны хэмжээ мөн адил зайтай суудал нь бүтэн урагшаага унана. Ерөнхийдөө нэг 2.8-тай нэг барилгын материал уртхан юм зөөхөд бол окей, нормал. Үтгэж халааж хаад одоо хэдэн минут өнгөрсөн? 2 минут өнгөрсөн. Аа, зүгээр ам шүү. Мүүдийг харъя да. Яг урагшаага үлээ чинь тий. За, пар үлийг нь харъя. Оо, nice. Одоо орж ирж байна. Ер нь 3 минут юм шүү. Халах. За, за Б 3 Б гэнэ. 4 минутанд халчихвал юм байна. Өмнөх машин ч гэсэн ингээ асгаад асаагаад суухын хооронд амар хурдан бүлээдсэн. Ер нь айгүй одоо пар битүүмж сайт. Одоо энэ одоо битүүмж сайтай л гэх бах та.